Тэр жил их хүйтэн өвөл боллоо. Бас цас их орж үлээ. Сониучхан, чи хаана байна? Аа, чи энд байсан юм уу? Бид Солонгоогийн гэрчгээд байгаа нь энэ юм. Танайх өвлийн бэлтгэлээ үнэхээр сайн хангажээ. Тийм байна шүү. Бидэнд цас цэвэрлэх хадаас хадахаас өөр ажил байсангүй. Бид эртнээс бэлдсэн юм аа. Ингэхэд сониучхан хаана байна? Ингээд бид та нарт зудын аюулаас хэрхэн урьдчилан сэргийлэх талаар хэлж өгье. Их цас унж эрс хүйтэрвэл зуд болох аюултай. Тиймээс өвлийн бэлтгэлээ эртнээс хангах хэрэгтэй шүү. Бас өвөлжөөгөө сайн дулаалаарай. Мөн өвс тэжээл, хоол хүнс, эм тариа, түлээ түлш, дулаан хувцсаа сайн нөөцлөхөө мартав аа. Сониучхан, чи хаана байна? Олон нийтэд тулгуурласан гамшигын эрсдэлийг бууруулах үндэсний хөтөлбөр.